Хотын охин Цондоо л түүний дэггүй шиг Цэндэлэ нарын адал явдлыг сонирхоход бэлэн үү? Цондолой Цэндэлэ хоёр комик нь хүрээлэн байгаа орчин, өв соёлоо танин мэдэж, хүн хоорондын харилцааг ойлгуулах хамгийн шилдэг комик ном юм. Монгол Улсын боловсрол шинжлэх ухааны яамны 2007-2010 оны шилдэг ном. Боловсролын судалгааны хүрээлэнгээс хүн ба орчин хичээлийн агуулгыг хөгжилтэйгээр танин мэдэх аргачлалтай номоор үнэлэгдсэн. Мэргэжлийн сэтгэл зүйчдээс хүүхдийн сэтгэл зүй, сэтгэлийн боловсролд ашиглагдах шилдэг агуулгаар сайшаагдсан. National Geographic нийгэмлэгийн байгаль хамгаалагч, шинжлэх ухаанч дөрүүдээр Монголоос албан ёсоор сонгогдсон бүтээл юм. 21 цуврал бүхий 740 мянган хувь хэвлэгдсэн бүх цаг үеийн шилдэг бестселлер ном юм. Эерэг зөв үзэл санаа, эх дэлхийгээ хайрлах сэтгэл, илүү бүтээлч сэтгэлгээ, нөхөрлөлийн үнэ цэнийг өгүүлнэ. Амьд бүхнийг хайрлах хайрыг хүүхэд бүрт түгээнэ.